Сайн байна уу? Холон байна. Шинэ видеонд тавтай морил. Энэ удаагийн бичлэгээр би өөрийнхөө үзэх маш дуртай сэдвийн хүрээнд хийе гэж бодсон. Энэ бол What's in my bag? Боё. Миний цүнхэн дотор юу байгаа вэ? Өөрөө баг 100 ийм видео үзсэн мөртлөө хизэж өөрийнхөө цүнхэн доторхыг үзүүлсэн видео хийж байгаагүй юм байлээ. Тэгээд why not гэж бодсон. Тэгээд та нарт цүнхээ танилцуулъя. Тараа. За энэ бол өнөөдөр миний ухаж үзүүлэх цүнх байгаа. Миний анхны Kanken bag. А миний анхны what's in my bag, миний анхны Kanken 2 давцж байгаа юм байна. Төхөрх могоос тий. А Piaggio brand-ийн Kanken mini гэдэг загвар нь. Kanken цүнхнүүд дотроо айгүй олон төрөл байдаг. Kanken original, Kanken mini, Kanken number 2, Kanken sling, Kanken hip pack. Kanken re-Kanken гэж бас байдаг. Тэр нь болохоор дахин боловсруулсан гялгар хувцар материалаар хийсэн мэтчлэн. Яагаад энэ загварыг сонгосон бэ гэхээр энэ 2021 оны Цашин тэгээд limited edition цөөн тоогоор худалдаанд гарсан загвар байгаа. Энэ болохоор Kanken Art гэдэг прожектийн хүрээнд үүссэн. Далайн хог хаягдлыг бууруулахад message awareness үүсгэж байгаа тийм төсөл. Энэ дизайны нэр нь болохоор Ocean Surface гэдэг. Далайн гадаргууг одоо дээр нисэж байгаа шувуунууд доошо хараад далайг яаж хардаг талаар. Одоо энэ ингээд аягүй хөөрхөн өнгөнүүдийн хослол юм шиг боловч энэ дүрслэл нь болохоор далай хичнээн их хог хаягдал пластиктай гялгар ут хөвж байгаа вэ гэдгийг дүрсэлж үзүүлж байгаа байхгүй. Тэгэхээр ийм мессежийг түгэж байгаа Piaggio Kanken-ийн ийм цүнхийг би хэрглэж байгаа бах нэ. За тэгээд цүнхээ удалцгаая. Биеийн доторчтой хамаг лам амьдралаас хийж явж байгаа л та. Дотроос нь юу ч гарч ирч магадгүй. Өөр шууд гараа хийгээд гаргаж ирсний яриад яваадах юм уу? За хамгийн эхлээд төрөвч гарч ирж байна. Ер нь нэг төрөвч хэрэглэхгүй л байгаа л та. Гэхдээ энэ миний айгу хайртай төрөвчнүүдийн нэг. Ямар ч ойдол байхгүй. И баримтнууд уншуулаагүй баримтнууд. Дотроос нь юм лав ундаггүй. Би нэг сүүлийн 3-4 жил хэрэглэж байна. Дотроос нь юм унж, карт мөнгө алга болсон тохиолдол бол байхгүй. За тэгээд карт болтой дээр энэ зураг байна. How cute. За дараачийн айтмыг гаргаж ирээ. Энэ миний tripod хөл. Тэгээд би айгүйх энэ тэнд story видео хийх хэрэгцээтэй байдаг болохоор tripod аваад явчихдээ ер нь айгүй амар байдаг. Ингээд эний чинь gorilla гэдэг билүү дээ. Ингээд нөө энэ ингэж хөдөлдөг. Тэнгүүтээ дээр нь би гар утасныхаа mount-ыг хийчихсэн байгаа. Энийг солиод камерны суур бас оруулж болдог. Ер нь миний tripod бол надтай нэгэн хол энэ тэнд явсан хамгийн хайртай хэрэгсэл юм байна нэг. Cushion, нүрийн cushion байна. Нэр нэг үзэтх юм ямархой. Кушин их зүгээр юм санагдаад байдаг. За энэ бол би өдөр болгон нарны досоо сэргийх зорилгоор ашигладаг UV spray, SPF 50-тай 4 PA нэмэх пластай. Яагад гэвэл нарны дос чинь одоо ингээд яг хідэн PF-тэй хэрэг SPF-тэй хэрэглэж байгаагаас шалтгаалаад за нэг 2-оос 4 цаг барайл дахиад үйлчлэхгүй тэрийг дахиад сэргээх шаардлагатай болдог шүү дээ. Тэгэд би крем түрхдэг учраас кремэн дээрээ давхарлаж SPF түрхэхээр тэгж болдог гэсэн. Тэгэхээр надад таалагддгүй. Надад бол ийм спрей байдлаар SPF сэргээх нь таалагддаг. Тэгээд миний усны сав гарч ирж байна. Миний усны сав ингээд хумигдчихдаг ийм зөөлөн материалаар хийгдсэн. Задлангууд ингээд гараад ирдэг. Ер нь тэгээд хайцаагүй авч явахд айгүй амар санагддаг. Гэтэ яг нэг ийм нэг барцгүй материалтай болохоор жоохон эвгүй уухад эвгүй анхандаа тэгж санагддаг. Гэтэ зүгээр уух юм байхгүй үед бол ийм том байлгаад ах хэрэггүй буцааж нууглал. Яа хөрх усны сав. Нүдний шил. Нилээн зурагтчихсан байгаа би нүдний шилэндээ гэр хийдэггүй юм байлээ. Цүнхэн дотроос бас нэг жижигхэн цүнх гараад ирсэн. Энэ болохоор миний AirPods-ны маань гэр байгаа. IKEA-гийн байгтай. Би иймэрхүү жижигхэн cute вала хэрэггүй ч юм шиг хөрхөн ч юм шиг юм цуглуулах дуртай байгаа. AirPods-ны маань гэр. Бас нэг уруул өнгөлөгч. Дахиад Kiss New York. Тэгээ та нар юу нэг лого, энэ нэрийг, энэ брендийг ямар нэгэн байдлаар харж байсан бах. Айгүй алдартай шүү дээ. Анх үүсэл гарлан гэх юм бол 1970-ад оноос үүссэн шивэдийн брэнд. Тэгээ 70-ад оны үед ер нь шивэдчүүдэд ийм
нурууны өвдөлт back problem юм буруу юм бүхтэх мөхтэхтэй нуруу нь өвдөх асуудал аягүй байсан байна л да. Яг зөвхөн шведүүдэд хаасаагүй л байсан бах. Манайханд ч гэсэн одоо ч гэсэн ер нь бол байдаг штэ. Аягүй сургуулийн насны хүүхдүүд эндээс эхлээд тэр наснаас эхлээд ингээд буруу постюртай буруу цүнхээ үүрж явснаас болж ингээд нуруу нь өвдөж гинэ бөхтөр олж гинэ хэцүү байна янгинж гинэ гэж үзээд тэг хүмүүсийн нурууны асуудлыг шийдэхин тулд Канкен цүнх хамгийн анх гарч ирсэн байгаа аахгүй юу? Ер нь бол сургуулийн хичээлийн цүнх байсан. Тэгээд явцын дунд одоо ч гэсэн хүмүүс хөөхдөө сургуультай ч үрдэг, аяллалын журмаар өдөр тутмын ер нь ингээл амьдралын лайфстайл брэнд болчихсон. А миний мэдж байгаа ойлголтоор бол энэ маш чанартай материалтай, олон жилийн настай нэг тийм одоо өөртөө авбал хөрөнгө оруулалт болох цүнх гэж би бодож авсан байхгүй юу? Яагаад гэвэл Канкен брэндийн энэ цүнхнүүдийг бүгд нэг Vinylin F гэдэг материалаар хийдэг. Тэр нь болохоор усанд төвсвөртэй олон жилийн идэлгээ даах тийм бат бөх сайн материал гэж үздэг юм байлээ. Одоо бороо орлоо шүү дээ тийм ямар нэгэн байдлаар энэ материал Vinylin F чийгтэй болохоор нэхэсүүд нь ингээд улам чигжээд улам ийм бат бөх болоод тэгээд одоо усны хамгаалалттай юм шиг болдог гэж үздэг. А тэрэн дээр нэмээд бас эдгээр өөртөө Greenland Vax буюу яг фиагаунд зориулсан тусгай тийм зүгийн лавар гадуур нь материалаа бүрж өгдөг. Тэгэхээр бас усны хамгаалалттай болгож өгч байгаа. Энэ юу гэж бодож байна? Гааны сав шиг харагдаж байна уу? Асаагуур шиг харагдаж байна уу? Энэ болохоор миний сорол нуглартын юм жижигхэн буцаагаад юм жижигхэн болчдөг. Дотор тал нь зөөлөн материалаар хийгдсэн, гадна тал нь юм. Би гадуур явахдаа нэг удаагийн сорол хэрэглэхийг эсэргүүцдэг байгаа. Тэгээд гадуур явахдаа энийгээ хэрэглэдэг. Тэн тэн тхи ундаа мундааны сорвуулыг хэрэглэхгүй байгаа. Тэгээд энэ дотроо өсөвтэйгээ цэвэрлэгчтэйгээ. За дараагийн айтэм зэрлэг том фэйслийн. Гар ариутгагч, hand sanitizer, самуурынхан байна. Нимбэгт өвсний эфир. Lemon grass-ийг чи нимбэгт өвс гэдэг юм шүү дээ. Окей. Ийг гоё өнөртэй. Ийг айтаахан. Дахиад зөндөө энэ hand sanitizer бас цацдаг нь дахиад хоёр нэг байгаа. Энэ болохоор арай нэг тийм зөөлн лавандааны жимсний жим шиг үнэртэй. Ямар нэгэн нэмэлт үнэртэй байхгүй бол нэг арх үнэртэй байгаа юм шиг санагдаад байгаа байхгүй. Тийм болохоор ийм нэмэлтүүдтэйг нь авсан. Гэтэ үйлчлэл нь бол ямар ч ялгаа байхгүй. За миний цүнхний ихний одоо доторх их бий бол дууссан байна. Энэ нэрээ бүр ингээд аа үгүй штэ дахиад биш. Дахиад сана аа эн чин hand gel бас гар ариутгах зорилготой. Гарны тос байна. Биомоны холны сүлттэй гарны тос. Миний хамаг арьс маш хуурай байдаг учраас байнгал тос төрөх хэрэгтэй болдог. Цахилгаан ингэж бүр ингээд нилийн угруугаа хүртэл онгоодог учраас 270 градус хүртэл ингэж онгоодог. Ер нь ингээд дотор харахад жижигхэн юм шиг мөртлөө багтаамж маш сайтай. Дотор нь начиг ихч юм чигдэг хүнд бол үнэхээр бүх хүссэн юм болгоно чихэж болохоор маш их багтаамж сайтай. Ингээд онгохоор хөрх харагчаас. Тэгээ энэ дотроо цаанаа бас дахиад нэг нэмэлт талаастай. Тэрэн дотор би хайртай ажил хэрэгний юмнуудаа хийдэг. Girl in my mirror номны зургнуудаар хийсэн стикернууд юмиг яаж мэдхүү хэрэг болдог. Энэ тэнд наахад. Аа, тэмдэглэлийн дэвтэр гарч ирэх гэж байна. Миний яг одоо хэрэгжилж байгаа Days to Remember бужоо тэмдэглэлийн дэвтэр маань. Энэ ястай инээдтэй. Энийг юу гэж бодож байна? Таа чадах уу? Түлхүүрийн асар шиг харагдж аваад гэхдээ нөө тамаг ихгүй юу? Би өөрөө хуучин учраас ямар нэгэн байгууллага биш учраас хувь хүний тамаг айгүй хэрэгтэй болдог. Энийг яачаар ер нь газруудтай гэрэмэрээ зурхтаа. Эсвэл баримтан дээр шууд баримт бичээл тэгэл ингичгэр айгүй амар байд. Ер нь хуваарь бизнес эрхлэгчд ийм тамгатай болж авбал их зүгээр хэрэгтэй. Тэгээд өөр. Мэдээж миний үзэг бичдэг хүн ч үзэгтэй байх хэрэгтэй шүү дээ. Зя их биеийн доторх юмнууд дууслаа. Хажуудлын халаас нь бахан кофлет энэ залгуурын өрөвсөл ханиалганы эсрэг хүлэгдэг юм. Энэ халаас нь юм баггүй, энэ халаас нь баггүй. Урталт нь юм байсан шүү дээ. Урталаа үзээгүй шүү дээ. Хоёр гэрийн түлхүүр. Оо, миний интерномын
хөнгөлөлтийн карт. Энэ төр номын хөнгөлөлтийн карттай болохоор айгүй амар өгдөг шүү. Худалдаа авалт хийх тусламдаа оноо цуглуулад тэгээд сейл авч болно. Төлхөөрийн оосрыг би Африк Кенэс авсан. Кенд тэгээд энийг айгүй хэрэгэл нэг ийм симболик юмнууд айгүй байт юм бэлээ. Энэ юу вэ гэхлээр энэ тэлтэй жижигрүүлсэн хувилбарлалтаа энэ ингээд омгийн хувьд одоо баг микрофоны үүргийг гүйцэтгдэг энийг үннээ хэлэх саваа гэж нэрлэдэг л одоо би яг одоо л яг сайн санахгүй байна. Ерөнхийн нэг сэдв нь энэ саваг бариад ярьсан хүнийг одоо омгийнхан нь сонсдог микрофон яриад барьж байгаа юм шиг энэ саваг бариад ярьж байгаа бол хүмүүс ингээд анхаарал төвлөрүүлээд сонсох хэвээр. Тэнгүүтээ бас энэ саваг бариад ярьж байгаа хүн яг нөө библ дээр гараа тавьчихсан юм шиг үнэнээ ярих хэвээр. Үнэнээ хэлдэг саваач хүлээдэ. Тийм утгатай байла. Тэгээд аялын тайлбарлагч маа надад ярьж өгөө. Тэгээд өө ин зөте хөр гой саваа байна гэж бодож исэн. Тэгээ яг энэ саваатай дэлхүүрийн оосар тарах харан авсан байгаа. Үсний авчаар, хоёр үсний авчаар Танд харсан чир би чолктой болсон. Тэгээ чолкийг арчилж авч явна гэдэг бол бас хэцүү ажил байт юм билэ. Тэгээ заримдаа залхуу өрөнгүүт нь шууд чолко хоёр хувааж агаад энүүгээр ингээ авчиж байгаа. Дахиад үсний авчаар. Оо миний сормуусны сам. Сормуусны экстеншн хийл гэж суулгадаг хүмүүс бол мэдж байгаа бах. Ийм самар байнг энэ сормуусыг самнаж байх хэрэгтэй. Дахиад үсний авчаар. Оо, илүү эмэг байна. Би ер нь хувцлалтандаа биш гоёл чимэглэлтэй л жоох анхаарал хандуулдаг хүн юм билэ гэж мэдсэн. Тэгээд гоёл чимэглэлээ солихоор хувц солигдчихж байгаа юм шиг санагдд юм билэ. За, ингэж болоо юм байна шүү дээ. Би нэрээ цүгэн дотроос гарч ирсэн бүгднийг энд цуглуулчих. Энэ жижигхэн цүгэн дотроос миний ийм их юм гарч ирсэн байх нэ. Тэгээд надтай хамт байж миний канкан цүнхэн дотор юу байсныг үзэнд маш их баярлалаа. Таалагдсан гэж найдаж байна. Таалагдсан бол subscribe дараха бити мартаарай. Тэгээд дараагийн видеогоор уулзлаа. Баяр та.